Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Сурагчид та бүхэндээ Moodle программыг ашиглан хэрхэн шалгалт өгөх талаар заавар зөвлөмж хүргье. Юун түрүүнд та бүхэн UIIE Moodle.info гэсэн холбоосыг ашиглан веб хуудсанд нэвтрэн орно. Веб хуудсанд нэвтрэн ороод дэлгэцийн зүүн дээд буланд байрлах логин хэсэг дарна. За логин хэсэг дараад манай байгууллагын зүгээс өгсөн username нэвтрэх үгийг ашиглан програмда нэвтрэн орох юм аа. Програмда нэвтрэн орсноос Oxford EAP Schools, Oxford EST Schools гэсэн хоёр зэс харагдана. За энэ хоёр зэсний Oxford EST Schools гэсэн зэсийг сонгоо орно. За ингээд сурагчид та бүхэнд сургуулиудын нэрсийн жагсаалт харагдана. За эдгээр сургуулиудаас та өөрийн сургуулийг сонгоо орох хэрэгтэй. За сургуулаа сонгоо орсноор сурагчид та бүхний судалдаг номын нэрсийн жагсаалт харагдах болно. Эндээс сурагчид та бүхэн өөрсдийн судалдаг номыг сонгоо ороорой. Энэ хэсэгт Midterm Exam 2020-2021 гэсэн хэсэг харагдана. Эндээс Midterm гэсэн файлыг сонгоо ороорой. За шалгалтаа эхлүүлэхдээ Attempt Quiz гэсэн хэсгийг дарна. За дахин Start Attempt гэсэн хэсгээр дарна. Шалгалтаа хийж дуусгасан бол Finish Attempt гэсэн хэсгээр дарна. За дахин Submit All and Finish гэсэн хэсгээр дарна. За ингээд сурагчид та бүхний шалгалт дуусгана. Харин одоо сурагчид та бүхэндээ гар утаснаас хэрхэн Moodle програм ашиглан шалгалтын материал руугаа орон орохыг харуулъя.